You been on bait for the next season. Got to tell her back. Did never stay running. You been on fix. Damn, no I got stacks in the lab. Taking bitches straight one up. 2 дугаар бүлэг дууснаас хойш 2 жилийн дараа. Грэйс жирэмсэн болж томи тэр хоёр хурмаа хийж байна. Эхнэрийн талаас баахан цэрэг хувцтай иргүмд ирсэн бол нөгөө талаас Бермингеми дээрэмчид цугларсан байдаг. Хосууд шинэ гэр маш том бөгөөд тэд нар хурмын цайллага шинэ байранда хийж байна. Үйл ажиллагаа эхлэхийн өмнө Томи өөрийн залуустай хандаж нэг зүйлийг санал болгоё. Никаких драг. Өр дөтний сайн танддаг зүсэрсэн, холоос харалтдаг танилуд гээд хүмүүс маш олнооро ирсэн байхын хажуугаар огт танихгүй хитэг хүмүүс ч бас ирсэн байна. Энээрхмүүд Орсоос зэвсэг авахар ирсэн бөгөөд 8-ны хаа ихлийг тавьхаар Томас Шелбитэй уулзч байна. Том хаартур ихнэр авсан боловч нөгөөх нь нилээд шашинлэг хүүхэн Бүгд амдрынхаа дуршид гэмтэр хийж хүн алж хүрий талж явсан галзуу нохоо шиг нөхрийгөө сургуультай гөлөг болгох гэж ихэл хичээж яваа. Артур түнте уулснаас хойш архинаас гарч аль болох хүч эрхииллүүлдэг хэс зайлсэг болсон боловч зөв бурууд биш сэтгэл хөдлөлтөй захирагдж ирсэн түнд ихэл хизүү цаг үйд өхиж доторх хүнтэйгээ тэмцэлтэж ихэлдэг. За киноны үндсэн үйл явдлын талаар гэвэл хаант орс уулсад хувьсгалгарч дайан өрнөж эхэлнэ. Засаг барьж байгаа тал дийлдэж зэр зевсгийн хомцтод орсон учраас найдвартай зевсэг нийлүүлэгч яаралтай хайж эхэлдэг. Тэд тэанаас ашиг олох гэсэн хүмүүсийн дундаас Английн ерхий сад Винстон Чэрчил орсуудтай тохиролцоо хийж авдаг. Гэхдээ өөрө энэ 8-аад бичлэн оролцолгүйгээр гүйтэтгчээр Томас Шейлбиг сонгосон байна. Энэ 8-аага тэд маш нуц байлахыг ихэд хичээх бөгөөд танддагч байд танддаггүйш бай. Хоёр талын төлөөлөгч Бибинэс өмнө тохирсон нүүцгэ хэлж наймагай хүлэх дөрүн дэх өдөр констанц констанц гитэл орсын талыг төлөөлж ирсэн эрхэм боолит нууц үгээр буруу хэлснээр манай зал ус төлөвлгөнөөсөө жаахан хазаах хэрэгтэй болตก томос зэвсэг авах жинхэнэ эзэнт тана тал гээд байгаа хүн чинь нууц үгэ мэдхгүй байна үнийг яаж зохицолох вэ гэж асуудаг орсууд мэдээж хумсныхаа завсар хэртээ байхыг хүсэхгүй болохоор хөрмийн цочод ид согтож мансуурч шууглж байх хоорнд Артур Артууныг хороолдог. Харин Томас Шейлби хүүхдээ тэмэрч гисэн. Түуний залууш хэрхэн гадны тагнуулын зохицыг шатааж байгааг хараад зогсож байна. Хоёрдугаар анги. Орсод дөрслөгөе гэж 10 сая доллар тоомөд өгөх бөгөөд энэ бол түүнд орж ирэх мөнгний их төд жижиг хэсэг юм. Дайнд их мөнгө их зэвсэг орох боловч манай ганкстер залууд данч дидний их мөнгөтэй тэнцэх зэвсэг байхгүй нь ойлгомжтой. Гэхдээ тэр зүгээр суудагวэ. Нэгэн ч том талхны булангаас атгаад авсан учраар Ууст уг байга цар хого зэвсгийн агуулхуудыг тонож нөхөх мөргийн санаа олдог. Тэгээд шууд л зэвсгийн үйлдвэрт ирээд тойроо замаар дарах танд тохиролцно. Сансанда хурсан Томас Дээрмтгэж байгаа бараага шалгаж байна. Үүний дараа тэр ламтан хьюз гэх хэрэгмтэ уулзах бөгөөд энэ хүн бас л зэвсгийн найманд оролцох ёстой гол хүн боловч сүултө орсоо. Энэ хэсэгтэл Томас Шейлби гэж эсэргэлт болж хөвөрдөг. За энэ үйл явдлын Артур, Артур, Джон хоёр Стали мафиянтаа уулзчихвэ. Тэдний толгойлөгч гээвгүй одоо хоорондоо өвдөй байцаа. Миний хүүгч гисэн тайван орхиж чав. Та нар мөр өрөө бид нар ч гисэн мөр өрөөрөө байя гэж хэлдэг. Ягаад энэ өвгөн өөрийнхөө хүүг энэ ярианд оролцуулаад байна? Эх гэхээр түүний хүү Жонни дурлаж байсан. Нөгөө хуваараа бизнес эрхэлдэг хүүхэнтэ учир ургуулсан байгаа юм. <уэрголсонэнэ> Хисэг хууцааны дараа Полли Италичуудтай хийсэн ярэ хэрхэн болж өнгөрснийг олж мэдээд Жон Тандан тэднийс уурчилж очих. Бидэнд одоо дайсанг ямар ч хэрэг. Чи өөрөө ч баг биеэр очиж байх хэрэг байхгүй. Зүгээр л Изихээ олжчих гэтэл Жон нь уур улам их хөтлөж тэр навшийг альцгалтаа гээд гараа күчгэдэг. Томас Шелби маргаш өдрөн орсуудын толоологчтой уулзаж байна. Ажил эхлэхгүй байхад таанар надаар өөрсдийнхөө хүнийг алуусан. Тэгс нэв дараа нь юуч болоогүй юм шиг мэн өрчлөгээ гээд 10 сая доллар бариад ирсэн. Миний хөрмөн дээр, миний гэрртээ өөрсдөө гаргасан алдааг над дар засуулчаад яд ч баярлаа гээд хэлчихэстэн биш үг хитэл нөгөө ирхэм халааснасаа нэг том цэнхэр өнгийн хүнэчлэг гаргаад ирхэн төр. Үүний артур Жон нөгөө хөлийн буудн гэдэгсэн хитал толгоолохчтойгоо хүг отож байгаад хантлаа зодж нэг нүдийн бэр ихэр зүсэж орхид. Түүний хийсэн энэ үйлдэл Полли Артур хоёрт Нэг их таалагддаггүй. Муу сэрн татаад байна гэж дүүдээ эрүүний шүл уулгаж байтал Томас гаднаас орж ирээд дүүгийнхээ хийсэн зүйлийг шаашаад эхэлхэн тэр. Нөхцөл байдал нэгэн тим дээр тулсан учраас тэдний бүх зүйлийг өөрсдийн болгоцоё гэж хэлтик. Аа, Грэйс Бүшгүй гэр бүлийн сан өршгөж сайн үл шинг аян эхлүүлж байгаа. Энэ үйл явдлын нээлтэнд Бирмингеэм хотын бүхэл томчууд оролцохоор бас нэг мэдээ Грэйс Бүшгүй баярлаж байна. Эхнийхээ шинэ ажльтан амжилт хүшээд нөгөө Орс тайжаас авсан сихэр чулууга хайртай ихнэртэ Томас Шейлби бэлгэлчигдэг. Үүний ард дур Артур Джон хоёр харин Италичуудын эзэмшилт байдаг бар, ресторануудыг нэг нэгээр нь дээрэмжиж эхэлдэг. За тэгээд Томас Шейлби фондын нээлт болоход таньдаг таньдаггүй сайхан мохоо харилцаатай хүмүүс ихээр цугларсан байх хажуугаар нөгөө хэдэн орсууд нь ч гэсэн салгалаад ирчихсэн байдаг. Нөгөө өл зевсгэ ярьсаар Тот амт толцох бөгөөд мөнгө авчирч өгдөг бүлтгэрнүүдтэй уулх хүн зэрэг бараагаа маргааш гэхэд үзүүлэрээгэд явадаг. Эргэж урж ирээд эхнэрлүүгөө харсан чинь нөгөө үг хүн чинь тоомсон эхнэртэй яриад зогсож байхан төр. Тоомсоо зайндаа гараад эхнэрийн чинь хүзүнд байгаа чолоо хэл муухай харагдсан гэддээ гэж илдэв. Цэгэлчүүд нiläэ зүсэг бишрэлтэйж гэх юм уу, мухар зүсэгтэйж гэх юм уу хараалж атаг гэхэр өсстэй толгойн арзааддаг хүмүүс уучраас томс түнд нь шуудалт өгөж эхнэрийнхээ хүзүнээс нөгөө чолоо илүү дутуу ивтэйхэн салах гэж оролдож байна. Гэтэл гэрээт италчуудын явуулсан хөсний алурчин гарч ирээд тоомсыг будах гэж байгаад түүний эхнэрг буудад алччихдаг. 3 дахь анги. Эхнэр алдснаас хойш Томас гертэ хонхоо болноо. Полихуудэг зүг санхуугийн тайланга төвд тавьж байна. Майкл Шинэрнэк гэж байгаа асрамжийн газраа үрдүүлсэн грэсийн нэрмжт болгох саналыг төвд гаргана. Тэдний араас хар ажлын мангууд болох Хаартур, Жон хоёр орж ирэх бөгөөд тэд Томаст нөгөө итал толгологчийн хүүг өчигдөр оройн ухчихсан. Харин гавч хэрнээ нүгээр сон онгоцоор Америк явах гэж байгаа юм байна аа. Аа уу яг уу ээжиг нь харъя явах вэ? Ээж нь бидний баг ингээд багш сайхан сэтгэлтэй, сайн юм ихтэй байсан болохоор яага сайн мэдхгүй байна аа. Гэвч Томас төдөлдөг. Хорошана, добрый. Ру пойдёт в рай, так Артур. Өмнө dara Артур Жон хоёр нөгөө дээр инт гээж байгаа. Зааваа тэрэл очиж орс гаралтай тагнуулч байх багдлалтай нүхтүүдийг ажилласан хааллуулж үльтүрийн даргаыг хэр найдвартай хүн бэ гэдгийг шалгаж эхэлдэг. Тэгээд манай хоёр нэг их сүрттэй зүйл олдоггүй болохоор үльтүрийн даргаын араас тагнуул тавьдаг. Үүний араас нөгөө итал мафийн толгойлогч их нэрэд дагуулад Англиас явах гэж байна. Бомбндэр ирээд өөрсдөйг ин Big Blinders-ийн хүмүүс дагаж байгааг анзаараад өөр хүн цагдаарууч тэр хүмүүс биднийг дагаат байна. Намайг аюулгүй газар хүргээт өгөөч шэ гэж хөт. Гэтэл өнөө байж, бүгуд, хөр н худалдагдацсан цаг тав байж таарах бөгөөд нөгөө хоёр хөксний шуудл ахトゥ хоёрын гар дээр аваад ирдэг. Жон хөрхийн баг ангийн багшихаа өрөвцсөндөө явуулчих бөгөөд нөхрийн харин Томас дээр аваад ирнэ. Харин тээхнэрийн хөшөө Томас маш муухайгаар авах гэж байгаа бөгөөд хөөрхийн өгний хилиг ногтлож хурууг нь таарч арьсыг нь хуулах санаатай байсан ч Артур дүүгээ ийм зүйл хийчих чадахгүйг мэдэх учраас шуудл өгнийг бодож алддаг. Шелбинг гэр бүл тэдний бохор бизнест оролцдоггүй ганцхан хүн байдаг. Тэр бол тэдний Окендо Э да. Томас Түунийг ахнартаага цуг ажил гэж энэ удаадгүй чиртэг. Харин нөгөө талд Артур шинэлэг хүүхнээ жирэмсэн босныг дуулаад бохор ажлаас их нэрийн ха саналаар гарч байгаага албан гэсээр бүгдэнд нь дуулагд. Томас ягтаа баяр хөргөж ахыгаа ажилласнаа удахгүй чөлөөлнө гэж амладаг. Танд сүүлийн гол үйл явдлыг болох Зевсхийн 8-р эргэн тойронд Томас Орсины талын бүх төлөөлөгчдөд нэг ширээний ард суугаад оройн зоогоо барьж байна. Бермингем хотын тойрсон зевсхийн 5-р агуулхад манай талын 5 хүн байна. Тэд дөрвөлтийн ажилчд болон тэмдгэн дарга нарыг хянаж байна. Хэдхэн хоногийн дараа энэ үйл төрөөд ажилчд нь бослог гаргахад тэнд байгаа зевсэг техникүүдийг бүгдийг нууцаар галт хэрэгэнд ачих болно. Манай хотын цагдаа наар энэ хооронд өөр ажлаар үйлдвэрээс хол байх бөгөөд аага болсон зэвсгүүдийн орнд эвдэрхий хэсэг байрлуулж тэднийг бас шатааж орхиг. Дээшээч мөн адил бослохын үеэр гал гарч тэнд байсан хуягт машин болон танкуудыг бүгдийг нь шатсан гэж мэдээл хүн байгаа гэж тэдэнд хэлдэг. Уул нуулын янзын төлөвөөр тэднийг орхиж явахын өмнө Томас надад таанах тэлэх зүйл байна гэсэн утгатай зүйл бичиж өлдөгэд гарна. Түүнээс нарс нөгөө бүлтернүүдтэй өөхөн гарч ирэх бөгөөд Түүн дэ татар та цогсож байгаа ламта хьюз гэгч гадагшаа мэдээл задруулаад байна. Эйжээс асуучих. Тэрө та нар хүсэх юм бол би наад навшич чинь өнөгөө хамаагүй цааш нь харуулаад өг. Гиогэд 3 дараагийн дуусна. Ахトゥ гур ойд сууж байгаа үйл явдлаар дараагийн анги эхэлдэг. Тэдний эцэг боосонд явж гээд буудуулж нас барсан гэх мэдээг Томас ахトゥ нартаа дуулгаж өөхийнхөө өмнө тэр хүүхдүүдээс уучлаах гуйсан гэж нөгөө хоёр тээлдэг. Ауч хэд хэдэн цааш сурхсан зүйл бол буугаа гнах учраас ахトゥуурын шэлби сүүлчин удаа цэгийгэ дурсаж дараа нь түүнийг өрд мартаар шийдтдэг. Агас явахын өмнө гэр бүлийнхээ бүх хүмүүсийг цуглуулж байгаа Томас цаашид юу хийх гэж байгаага халтхан цохлоод. Энэ яринда тэр одоо энэ зэвсгийн 8-аас 150 сая доллар бидэнд орж ирнэ. Үүгээр бид Америкт хэд хэдэн хит үйл хөдлөх хөдлөж авсны дараа энэ мөнгө маань цэвэрхэн болох болохоор бидний цааш та хийх бизнес бүгдээр хууль ёсных байх болно гэж онцолдаг. Гэртэ хэрэгжэртэл тэдний гадаа нэг юм бэнт хий зогсож бахан дээр. Хэн байдаг вүлээ гэдээ ороо тарсан чинь нөгөө бүлтгэрнүүдтэй өөхөн сууж явах бөгөөд хьюзиг урууч гэдгийг баттай нотлох баримт чанд байгаа юу. Байвал трийгээ надад өгч хөө гэж хэлдэг. Хэсэг хугацааны дараа тэдний дунд жижигхэн шидэн зурж байгаа юм шиг очивсэрснээр энэ киноны томчруудын хэсэг эхлэнэ. Кексд дууснахад дараа нөгөө өөхөн чин томгийн бууг авч амиа хорлохыг оорлоо. Тэгснэ дараа нь үүслэх ч хүүхний хажууд үүдэн зогсож байгаад Герк Симеренэ гэж солиороод ер нь ол эрүүл хүүхэн биш гэдгээр хүмүүс тааралдаг. Маргаш шөглөйн Томос Гербүлийнхээ эмгтэй гişүттэй уулзалт хийх бөгөөд эхлээд Политтэй ганцарчл суулзаад дараа нь Артурын эхнэртэй уулздаг. Артурын эхнэр хоёр толготой могоо гэдгээ тетэн харуулах бөгөөд зэвсгийн 8 арнаас олон ашигыг альтер толго дотор бодчихсон. Бид энэ хөгийг хоёр дахин нуглаж өг. Угүй бол маргааш өглөө ихэд чиний төлөөлгөө цагдаа нарт очоод хийдгэн шүү гэж сүрдүүлдэг. Томас нөгөө ламтаг хьюзийг хороох гээд бүх зүйлэ билчсэн байна. Түүн зориулж сумн дээр хүртэл нэрийг нь бичих бүгээр яг араас нь будах гэдэл хьюзийн хамгаалагчд мана хүнийг зогсоож амжтдаг. Мана хүнийг ухаан ортол хьюз толгоо дээр нь зогсчихсон. Баргш шейхн холгүй чамаг амд үлдээ. Хариуд нь чи орсуудад миний талаар буруу бодож явасан байна гэж хэлэв. Хийснээр хий үгүй бол хөөгч нь аван шүү гэж дүнд хэлдэг. Үүний дараа Томас орсуудын цоглаан дээр эцэг ламтан гаас уурчлалтгүйж гэмээ ухаарч байна ухааны юм хэлэд гараад явчихдаг. Ламтан хьюз яг үндэ дээр урагч мөн боловч Томас түүний зэрэг одоохондоо юу ч хий чадахгүй байдалд орсон байна. Тэндэс гараад шууд л ахトゥн нарлууга залгаж бидний ажил бүтлгүүд хэд ойрхон байна. Хьюз-ийн талынхын зевсийг ачих галтэрэгийг илбэлэх гээд анхааралтай байж хиндэж бити итгэехэ гэж захаад имлэгрөө юм. Тав туран хэсэг хугацаанд өмшлүүлж тархинда баахан ойдол тавиулсны хадара Томас Шэлби хоёр хүлдээрээ зогсох хүчтэй болсон бат. Төүнийг өмлөкт байхад Майкл эргэж ирэх бөгөөд Хьюз гихчиг надад даатчих. Би гэр бүлийнхээ төлөө ямар нэг зүйл хийх цагд болсон. Надад итгээрэй гэж гүйдэг. Гурэн сарын дараа Томас Шэлби Альфи Суоламсг гертээ дуудаж түнтее уулздаг. Суоламс бол үнэт эдлэлгийг 1 карад шиг хуурамч эсвэл жинхэнэ хэдих хэр үн хурж ямар бараа дүүцүүлж болох зэргийг мэддэг. Хоорхон эрхэн болохоор түүний нүдийг тохирох хүнээр нь хөлдсөлдөг. Хүн Тэгээд орсууд төр дагуулж очиод 150 сая долларын орond тэрнийх үнэт эдлийг Альфи Соломонсур үнэлүүлнэ. Энэ хооронд Полли Хүүгийнхээ ажлын ширээг янзалж байгаад Хьюз гээх нэртэд сумыг түүний шүүгэнд байгааг олоод тарчихдаг. Томас Ченууд дэрэгдэн байж тарна. Би хүний шалтгаанта болоод Майкл төгсөн. Та дургууч хэрэггүй гих болоод Хүүгийнхээ гарыг цусн дурх дургүй байгаа Полли Хэрвээ миний хуухд энэ ажлыг ирэх юм бол Shellbe Limited Company-д төрүүлж сүрэх болон шүү гэж хэлдэг. Зор тоор анг. Shellbe-ийн гэрбэл өөд болсон green шинэримж тасрамжийн газраа нээж байна. Үйл ажиллагаан дээр lantern hューズ бас ирсэн байх бөгөөд Thomas-тай хэдхэн үг солих боловч дахиад л түүнийг сүрдүүлэн бүх зүйлийг төлөвлөгөөний дагуу явуух хэрэгтэй шүү. Үгүй бол чамайг пез болгоно шүү гэд явагдав. Төвний ярад байгаа төлөвлөгөөр бол Томас орсуудад зарж байгаа зэвсэг, Кьюси хүмүүсэд дэлгтүүлэх шаардлагатай болоод байгаа юм. Хэсэг хугацааны дараа Томас хүүг алга болсныг олж мэднэ. Бүгдэл сандарч бяцхан хүүг хаа сайгүй хайх боловч хинч түниг олж чаддгүй. Өөрөө харин Кьюс ламптэн дахиад л Томас төр ирнэ. Галт хэргийг дэлглэх ёстой байсан хүмүүсийг манд чи худалдаад авчихсан байна. Энэ үйлдэл ихэ хариучи хүүгийн хөөхөн царийг тахиж харж чадахгүй болов яанаа гэж бодсон буюу Чарлигээ эргүүлж авмаар байвал галт хэргийг дэлбish ажиллах Тамсарсуудыг зевсгээ авчихад мөнгө өөхгүй байж магадгүй чодо дидтэй үнэт эдлэг байга агуулх руу газар доогор түнэл ухаж байсан юм. Үүнийг нь хайрн ламтун олоод мэдчихсэн байх бөгөөд тэндээс хамгийн үнэтэй зүйлэг нь олоод хүүгээ авахта барьж ирээрээ гэж төмтөлдөг. Гэртээ ирэж ирээд ах дүүстэй бүгдэнд нь уурлаж песта ямар ам суултыг гөлгн энтэн хийх гэж байгаа ажлаа бураад яваад гэдгийм бэ. Миний хүү хүртэл одоо аюулд орчод байна. Хэдзээ ухаан сух гөлгнүүдэйг зангижогод диднийг орхоо. Өнөө tara Ashfield-с Соломос тамана залууулцах бөгөөд нэг ихудлгүй ламтан fused хим мэдээл цадрусныг олж мэддэг. Мэдээлэл дамжуулсны хан төлөө Соломосыг хороомор байсан ч ирээдүнг холбоого бодоод энэ удаа түүний амиг өршөн. За тэгээ томигийн хүүк Артур Майкл хоёр хаан байгааг олж мэдээд ламтан fused-ийг тэнд нь хороо. Харин Томас газар дуугар түнэл ухуучи үнэт эдлийг өөрийн биеэр урчлуулгаалдаг. Ингэснээр тэ зэмсэг зарах ямар шаардлагагүй болоод А маргаш өглөө манай гол дөр орсуудаас госсэн зүнхтээ өмтөдлөө нэг юм ихтэй зарах бөгөөд хамгийн сонирхолтой нэг юм ихтэй өөрөө захиалга өгч тдгарыг хулгаалсан байнаж дард. Гэр зүгээр л бусад орсуудаасоо шөөгөө авч байгаа юмсан ч. Томос уусан мөнгө бүгдэнд нь амсан ёсоор хуваах боловч түүнээс бусад нь бүгд баривчлагдчих байгааг ах дүүстээ хэлснэр 3 дугаар бүлэг төгсдөг. За ингэдэл энэ удаагийн кино маань дуусч байна. Бичлэг таалагдсан бол лайк дарж subscribe хийгээрэй. Данаш нь илгээ зүрх дарахыг хүсэл Таасна уу? За, ингээд дараалцлаа. Түр баяр таа